Оюутан байхасаа хавуулаад сүүлийн 10 гаруй жилийн туршид нийтдээ 4 удаа ном бичих гэж оролцсон байдаг. Тэгээд эхний бичсэн ном маань нэг 20 гаруй хуудастай, хоёр дахь нь нэг 30 гаруй хуудастай, за хамгийн урт нь нэг 50 гаруй хуудастай файлууд одоо ч миний компьютер дээр файл хэлбэрээр ингээд хадгалагдастай байдаг. 10 гаруй жилийн туршид нийтдээ 4 удаагийн оролцохоор гаргасан хамгийн эхний бүтээл маань 22 оны 3 сард буюу одоо нэг 2 орхон сарын өмнө уншигчдийнхэн гар дээр хүрсэн. Тэгээ яг энэ номын нэр сонгох гэдэг хүүхдтэй нэр сонгож байгаатай адилхан байдаг юм байлаа. Эрдэнэ 2-р 2-р номоо гаргахдаа ямар нэр өгөх вэ гэд эхлээсээ ахуулаад бодсон. Бичих 6 сарынхаа хугацаанд бодсон. Тэгээ хамгийн сүүлийн эцсийн мөч хүртэл ер нь бол бодсон. Яг маргааш хөвлөлтөнд явлаа. Одоо ингээд өнөөдөр нэрээ сонгохгүй бол болохоо байлаа тоо гэд хамгийн сүүлд бит хоёр ярьсаар байгаад яг энэ нэрнээр тогтсон. Тэгээ энэ нэрэндээ би хайртай онцгоор гэд онцгоор гэдэг энэ нэрийг сонгосны дараа хүмүүс асууж ирсэн айгүйх. Заавал хүн болгон захирал болох албатай мó? Хүн болгон заавал дарга болох албатай мó? Хүн болгон заавал баян байх хэрэгтэй мó? Хин нэгнээс илүү байх ёстой мó гэд. Тэгээ би хариуд нь бол хэлдэггүй онцгоор гэдэг маань арай өөр утга санаатай юм а гэд. Энэ та хин нэгнээс илүү бай гэсүү гөрөөсөө биш. Та хин нэгнээс дутуу бай гэсүү биш. Хин нэгнтэй ижлэхэн байж гэсүү биш. Миний итгэдэгээр хүн болгонд өөрийн гэсэн нэг юм онцгой өвөрмөц зорилго байдаг. Хүн болгонд өөрийн гэсэн нэг юм чаддаг ур чадвар, онцгой ур чадвар байдаг. Хүн болгонд өөрийн гэсэн онцгой амт үнэр өнг байдаг. Тэрнийхээ олох тухай ярих гэдэг. Тэрнийхээ олох тухай. Тэгэхээр яг энэ номыг би түрүү хэлсэнчлэн нийтдээ 4 удаагийн орлохоор анхныхаа номыг гаргаж байгаа. Эргүүлээд би яг одоо хүртэлх ингээд өөрийнхөө хуржсэн зүйлүүдийг харахаар хизээж би анхныхаа орлохоор нэг зорилгод юм уу нэг хүсэжсэн зүйл авсан тохиолдол хизээж байдаггүй. Заавал 2 дахь, 3 дахь, 4 дахь, 5 дахь, 6 дахь гэдэг орлог хичээл зүтгэл үргэлж тэр нэг аваадсан байдаг. Нэг 10 жилд байхад нэг ийм ангийн найзууд байдаг штэ. Барилдж байгаа л унгаачхаар босч ирээл нэг шартаа те. Босч ирвэл дахиад барилдаад байдаг. Нэг тийм шартаа дүүнерч юм уу. Тэгэл ахаал шидчихээр босч ирээд ахаал ингээд зуурлаад салдаггүй. Сүултээ бүр заа заа наатан ч одоо ингээд албаарч болтхоо унжээч ингээд санааг нь намраа ингээд баг ундаг. Сүултээ бүр барилдгаач болчдөг нөгөөдөг. Угаасаа шатруу бууж өгдөггүй учраас гээд. Тэгэхээр та хувь тавилантай юм уу амьдралтаа барилдж байхдаа яг тэр шартаа хамгийн жижигхэн биетэй тэр дүүшгэл бай гэж. Таныг нэг алгадаал унгаачхаар босоод ирдэг. Таныг нэг ахаал дэгэдэд унгаачхаар босоод ирдэг. Сүултээ нөгөө амьдрал залхах байхгүй те. За наадхан чи хүснэгийг нь өгөхгүй болвол нөхөр угаасаа босч ирээд байдаг бууж өгдөггүй. Наадхантаа хүснэгийг нь нөгөөд явуул гэдэг. Тим аягийн та байх хэрэгтэй гэсэн. Тэгэхээр та бүхэн бүгдээрээ магдлын хичээл үзсэн. Магдлал төр магдлал үргэлж тгээс нэгийн оронд байд юм байна л та. Юу гэсэн үг хэр хизэж тэг гэж байдаггүй хизэж нэг гэдэг магадлал байдаггүй нэг юм уу тэг болчоор энд бол тодорхой байдал болоо авчдаг. Аа өөрөлдөлд юу гэсэн үг хэр магадгүй хааруудад зурх хүсэлтэй нэг жирийн монгол залуу байлаа гэж бодъё. Тэр залуу өөрийнхөө хүсэл мөрөөдлийг орхиогүй зүтгээд л байгаа цагт тэр хүний хааруудад руу очих магадлал нь ямагт 0-оос их байна гэсэн үг. Жижиг ч хамаагүй тэр хүн амжилтанд хүрэх боломж нь тэр залууд байгаа гэсэн үг. Харин яг эсрэгээр хааруудад орно гэж мөрөөдөж байгаа заа заа яшиг яшиг болий гэд болцсон хүний хожих магадлал нь 0 гэсэн. Та тоглоомондо байгаал цагт та хожно гэдэг итгэл танд байгаал цагт магадгүй таны хожих магадлал 0 мянганы 1 байж болно 0 саяны 1 байж болно 0 тэр бумны 1 байж болно. Гэхдээ л ямар ч байсан танд хожих магадлал та тоглоомондо байсаар байгаа цагт хизээд байна гэсэн. Би ойтон байхаас ахуулаад нилийн шүнийн тийм шар шуу сэтгэлтэй байсан. Дандаа шүн өчсээр сууж хичээлээ гэдэг шалгалт шүлгэдэд бэлддэг. Тэгээд яг тэр зүгээс хойш өглөөний хүн болох юм мөрөөдөлтөө бодол зоригтой. Тэгээд тэрнээс хойш ахаал ер нь маш олон орлогуудыг хийсэн. Одоо ч өглөөний хүн бол чадаагүй байгаа. Гэтэ тэр олон орлогуудаас яг миний сэтгэлд үлдсэн нэг хоёр орлог байдаг. Яг магистрт сурч байхдаа би өглөөний хүн болъё гэж шийдээд өглөө болгон 5 цагаас босоод яг 2-7 нэг бас. Тэгээ орой эрт унтж чадахгүй өглөө эрт босоод хахаар нэг унтдаг нойр маань багасаад. Тэгээ яг 2-7 ноогийн эцсээр нь миний дархлаа унаад баг унтаад болохоор.
Тэгээ нэлээ хүн танай түрээд яг зуны эхлэлд хүссэн ханаад нь зуны төгсгөл болт баг 3 сар би нэлээ хүн танайтай явсан. За тэгээд ямар ч хэлсэн энэ удаагийн ортолго бүтсэнгүү дараагийнхаа ортолгыг би хийндэ гэдэг ийм бодолтол болсон. Хамгийн сүүлийн миний санаж байгаа тодхон санаж байгаа ортолго бол жил хагасын өмнө би ерөнхийдөө бэлтгэл дасгал фитнес ингэж хийх дур сонирхолтой. Гэтэ цаг өрөөсө гарддаг. Тэгээ за хизээнд ингэж явуул болох вэ гэдээ харж ирсэн. Нэг бол өглөө ажил эхлэхээс өмнө болж байгаа. Бүх хүмүүс унтчихдаг. Эсвэл өдрийн цайны цагаараа хийж болж байна гэв. А эсвэл би орой хийж болж байна ажлаа дарсны дараа. Тэгээ өдрийн цайны цагаар нэг цаг хийгээд үтсэн. Ерөөсө хүрдэггүй. Бараг л нөгөө жим рүүгээ явчаад ирэх хооронд нэг цаг болчоод заримдаа уулзалтаа дарчаад заримдаа хоол цай байхгүй болчоод ингээд ерөөсө болохгүйсэн. Оройн цагаар фитнесээ хий гэхээр гэр бүлдээ зарцуулах хэрэгтэй, зориулах хэрэгтэйсэн цагийг би зөвхөн өөртөө ганцаард нь зориулдаг юм санагдаад. За энэ ерөөсө дэмий бүтэхгүй маань гэж болсон. Тэгэд ерөөсөө надад олж байгаа хамгийн төгс цаг бол өглөөний цаг юм байна. Өглөөний цаг юм байна гэдэг. Тэгээ өглөө 6 цагаас 5:30-аас 6 цагийн хооронд би 2-7 хоног ахаа сэрс өглөө боссон, дасгалтаа явсан. Ахаад нөгөө орой эрт унтж чадахгүй байсан учраас унтчихсан ойр манд нэлээд хасагдаад дархлаа унаад ковид тусцсан. Тэгээ юу нөгөө өглөөний хүмүүс болдог, ковидтай хүмүүс болоод хамаг нос мосоо гоожуулаад халуураа тэгээд хэвчихсэн. Тэгсэн ч гэсэн халуурч ирсэн мөртлөө би дотроо юу бодож ирсэн бэ гэхээр за дараагийнхаа орлогыг би хийндэл гэж бодож ирсэн. Өөрөлдөлт хичээл зүтгэл орлого гэдэг зүйлийг та хизээд орхиогүй цагт зоригч мөрөөдөл чинь таныг хизэж орхитдаггүй. Япон ардын нэг үг байдаг л та. Одоо энэ харагдаж байгаа фучи бол Японы хамгийн өндөр бол. Япончууд зүгээр нэг салхилж яваад хизээч фучи уулын орой дээр гарчдаггүй гэж хэлдэг юм байна. Зүгээр салхилж яваад фучи уулын орой дээр гардаггүй. Өөрөлдөлт магадгүй таны зориг энэ уулын оройт бол адилхан юм байна л та. Тэгэхээр хэрвээ над дээр хоёр хүн ирээд нэг нь би эхнийхээ орлохоороо өөрийнхөө зоригтой хүрцэн. Хоёр дахь залуунд хүрч ирээд за би 10 дахь орлохоороо хичээж гिचээж байгаад арайч үгэж өөрийнхөө зоригтой хүрлээ гэд хоёр залуу ирлээ гэж хэлдэг. Би хоёр дахьыг нь эхнийхээс нь илүү үнэлэх гээд байгаа илүү гэж. Ягаад гэвэл эхний залууд нар магадгүй аз дарьсан байж болно. Та хоёр дахь орлогоороо хийсэн ч аз байж болно. Гурав дахь удаа хийсэн ч аз гэж магадгүй. Гэхдээ би эргэлзэхгүйгээр хоёр дахь залуугийн талаар нэг дүгнэлт хийж чадах нь юу юм бэ гэхээр тэр залуу 5 дахь удаагаа бүтлгүүцсэн 6 7 8 9 10 дахь дээрээ өөрийнхөө зоригтой хүрсэн гэдэг нь тэр хүн юунд ч бууж өгөхгүй юм байна. Тэр унсан ч эргээд босоод ирэх юм байна. Зоригтой ямар нэгэн аргаар хүрэх юм байна гэдгийг тэр залуугийн талаар би бодохгүйгээр тийм дүгнэлтийг хийж чадчихсан. Тэгэхээр ми түрүү хэлсэн нэг ном бичих гэж зөндөө олон фейлдсэн юм чинь за энэ хүмүүс ер нь яаж ном бичдэг юм болоо гэж нэлээд судалсан. Тэгээд хайж яваад энэ Seth Godin гэж за хэрвээ маркетингаар сурдаг залуучууд байвал маркетинг мэрэгчлээ залуучууд байвал энэ хүнийг мэдж байгаа, таньж байгаа. Seth Godin гэдэг маш мундаг маркетингийн гуру, маш мундаг сэтгэгч, маш мундаг номын зохиолч. Та бүхэн Seth Godin Books буюу Seth Godin-ы ном гэд интернетээр хайх юм бол хамгийн түрүүний илэрсэн Seth Godin-ы 19 олон улсын бестселлер номтой гэж гарч ирнэ. 19. Тэгээ би яг анх энэ тоог нь харчаад би итгэхгүй ийм юм байж болтгийм багтаа гэж гайхчихсан. Ягаад гэвэл би 19 ном олон улсын бестселлер байхгүй тий. Зүгээр Монгол улсын бестселлер байхгүй 19 ном ч биш. Зүгээр л ганцхан ном бичээд ард нь гарчих ил гэж бодчихсон. Хүн болгонд нэг юм хийх гээд бүтээх гээд араас нь яваадлаад тэгтээ болтгүй нэг ажил өгдөг шүү. Миний хувьд бол тэр ном байсан. Тэгээ би Seth Godin тэгвэл яаж н 20 30 ном бичээ тэр нь 19 нь бестселлер болоод ингээ мундаг болтх юм бэ гэд хаагад жоохон ингээ амьдралыг судлаад утсан. Шалтгааны шалтгаан маш энгийн байсан. Нөхөр 20 ихэн настай залуу байхдаа өөрөө өөртөө нэг амлалтыг өгсөн баг. Би нэг юм блог нээн. А тэр блог дээрээ би өдр болгон бичвэр оруулна гэсэн. Өдр болгон бичвэр оруулна. Тэрнэр ямар нэгэн нийтлэл оруулна, ямар нэгэн зүйлийг бичнэ. Гадаа нартаа байна уу, хуртаа байна уу, бороотой байна уу, шороотой байна уу, би төрс өдрөө тэмдэглэсэн байна уу, согтуу байна уу, шартсан байна уу, хамаагүй. Би өвдсөн байна уу, хамаагүй. Өдөр болгон би бичвэр оруулна гэсэн. Ингээд 2017 оны 11 сарын 7-нд мань хүний блог дээр нь энэ миний 7000 дахь бичвэр шүү гэдэг нэртэй бичвэр орсон байдаг. 7000 дахь бичвэр. Та бүхэн одоо бүгдээрээ юу гаргаа, утсаа гаргаа, тооны машинаа гаргаа 7365 хуваах юм бол 19.1 гэдэг тоо гарна.
Өөрөлдөл мань хүн 19 жил яг өөртөө амласан амлалтаа өдр болгон биелүүлсэн байгаа. Өдр болгон пост оруулсан гэсэн үг. Энэ 17 онд гарсан бичвэр гэхээр 18, 19, 20, 21, 22 гэхээр ахаад нэмээ 5 жил. Би өнөөдөр өглөөхөн өөрийнх нь блог руу орж ичгэд үзэхэд өчигдөр бичсэн бичвэр, уржигдөр тэрний өмнөх өдөр гээд өдр болгон орсон бичвэр нь орж л хэвээрээ. Тэгэхээр 24 жил өдр болгон өөрийнхөө хүсэл мөрөөдөлд ямар нэгэн цаг зарцуулсан, ямар нэгэн цаг гаргацсан хүнтэй зүгээр нэг 2-3 өдөр юм уу 2-3-7 хоног мотивац аваад за би ном гарганаа гэж гарч ирээд ном бичих гэж оролцож байгаа нэг жаал хүү өрсөлдөж чадахгүй байхгүй. Нууц нь ердөө л тэр. Мотивац гэдэг зүйл байхгүй. Та нар заримдаа нэг юм гоё юм хиймээр санагдал гоё мотивац аваад алаад үгүй хийгээд үгүй гэдэг штэ. Мотивац бол юу ч биш. Хаанч хүрэгдэггүй. А сахилга бот гэдэг бол хүнийг харин хол хүрэгдэг. Чи хэрвээ өдр болхон ном уншина гэж бодсон л бол тэрнийгээ хийдгэл байх хэрэгтэй. Шүний хідэн цагч хамаагүй чи өөрөөртөө амлалт өгсөн бол заавал тэрнийгээ хийх хэрэгтэй. Хэрвээ чи өнөөдөр өөрөөртөө өгсөн амлалтаа хийхгүй бол чи ирээдүйд дахиад хизээ нэгэн өдөр ямар нэгэн шалтгаан гаргаад ахаад хийхгүй гэсэн үг. Тэр чиний үлдсэн амьдрал чинь хаачих гадаа гэдэг шийдэх зүйл бол өнөөдөр чи бичих үү бичихгүй юу, номоо унших уу уншихгүй юу, англи хэлээ хийх үү хийхгүй юу гэдэг өнөөдөр чи яг одоо өөрөөртөө байдалтаж байгаа та чи тэрнийгээ шийдэж байгаа гэсэн үг. Дараагийн зүйл юу гэхээр та нэг зүйлд төгсөрөх гэдэг. Нэг зүйлд төгсөрөх. Таны дархам их юу вэ гэж та бүхний бүгднийг би өөрөөсөө асуугаасаа гэж бодож байгаа. Дархам их. Номон дээр бол нэг зарааны концепт гэдэг. А бидэд бол дархам их гэдэг. Ойд нэг юм үнэг зараа хоёр амьдрдаг юм байна л та. Тэгэд үнэг бол айгүй залтай, ухаантай, мянган мэхтэй, сэргэлэн хурдтай их мундаг амт юм. Зараа бол яг эсрэгээрээ жоох удаан харахаар юм болих мангардууч юм шиг юм юу ч чадахгүй юм шиг хөрхи өрөвдөлтэй амт та. Үнэгэнд цор ганц хүсэл байдаг. Тэр юу вэ гэхээр зарааг барьж идэх. Нэг өдөр зараа ойгоор зугаалаад явж хахад үнэг бутан дотор нуугдж байгаа гиндүүлээ зараалууд дайрна. Маргааш нь нөхөн дотроос гарч ирнэ. Нөгөө төр нь араас нь тэрний дараагийн өдөр модон дээрээс үсэрч урд нь буун. Үнэг мянган мэхээ ашиглаад ч зарааг идэж чаддаггүй. Яагаад гэхээр зараа юу ч чадахгүй юм шиг хэрнээ ганцхан зүйлийг чаддаг. Тэрнийгээ төгс чаддаг. Тэрний юу гэхээр үнэг ортод ирлээ өргөстөө бөмбөлөг болчихно. Үнгийг холоос харлаа өргөстөө бөмбөлөг. Үнгийг үнэрлээ өргөстөө. Үнэг ирж байгаа гэдэг мэдэрлээ өргөстөө бөмбөлөг. Тэгэхээр та магадгүй унтчих таа ч юм уу те. Эсвэл барилдаад унжаах таа ч гэсэн хийгээд хийхэд нөгөө өсөлтөгчийнхөө дээр нь унж чаддаг тэр мэг чи юу вэ гэж. Зарааны концепц. Нэг зүйл дээр хүн төгсөрөхөд нэг зүйлийг хүн нэлээд сайн чаддаг болж эхлэхэд дараагийн хоёр дахь дархам их гуравт дархам ихийг өөр юм болгож эзэмшихэд бүр илүү амархан болдог. Тэр нэг зүйл дээр яг нэвтрхий болоорой гэж байгаа. Тэр нь юу байх юм? Магадгүй таны харилцааны ур чадвар байж болно. Эсвэл таны сонгосон мэрэгжил байж болно, тийм ээ. Магадгүй маркетинг, магадгүй менежмент, магадгүй гадаад хэлний мэдлэг байж болно. Магадгүй зүгээр бичгийн ур чадвар байж болно. Юу ч байсан яг адилхан. Энэ бол яг адилхан бүгдээрээ ур чадрууд. Тэгэхээр та бүхэн би нэг зүйлийг төгсгөлд нь ахаад хэлсэн. Хичээл зүтгэл гэдэг зүйлийг хизээш битгий орхороо. Орлог гэдэг зүйлээ орхиогүй цагт та тоглооноос гараагүй гэсэн. Тоглооноос гараагүй цагт та хожих магадлал үргэлж байна. Би өнгөрсөн өөрийнхөө зорилгоуд хүрчээсэн тэр мөчүүдэд харахаар хизээж хамгийн шалмгаан нэмээ, хамгийн хурд нь, хамгийн өндөр нь, хамгийн хүчтэй нь хизээж байгаагүй. Гэтэ надад нэгэн зүйл байсан нь юу вэ гэхээр эцсийн мөч хүртэл би тэнд хичээгээд оролдоод зүтгээд байж исэн учраас түрүүний хэлдэг шигтэй та нарын хамгийн шартаа дүү шиг хамгийн шартаа унсан ч гэсэн босоод ирдэг жижигхэн биетэ дүүшгч нь найз шиг чинь тийм зогсчл байдаг учраас магадгүй тэр хүн болоо сүүлийн шагналыг нь авч байгаа. Тэгэхээр игч битгий хий, багч битгий хий, өдр болгон хий. Тэгээ та бүхэнд амжилт хүсье, баярлалаа.